Генрих Семирадский хэмээн олонд алдаршсан энэ зураачийн Польш нэрийн Гектор Семирадский гэдэг байсан бөгөөд үзэл бодлын хувьд Польшийг салан тусгаарлахаар идэвхтэй тэмцэгч хүн байсан юм. Семирадскийн шинэ гэрээ болон эртний грек ромын үеийг харуулсан бүтээлүүдээ Польш, Орос болон Украиний үндэсний үзэсгэлэнд төлөвлөн олноо танигдсан уран бүтээлч билээ. Түүний дийлэнх бүтээлүүд нь эхэн үеийн Христ итгэлтнүүдийн амьдралыг харуулсан зохиомжтой байхаас гадна итгэгч хүмүүсдэр нарны гэрэл тусаж байгаагаар илэрхийлэх гэсэн санаагаа хосгүй илэрхийлдэг зураач байсан гэдэг юм. Тэрбэр бас Библийн болон түүхэн сэдвтэй уран бүтээл олныг төрөвхөн зэрэгцээ. Байгалийн болон хөрг зургийн төрлүүдээр олон арван бүтээл хийсэн хүн билээ. Театрын чиглэлийн бүтээлүүд тухайлбал Львов хотын Дорин театрын уран бүтээлүүд, Краков хотын Юлиуш Славацк театрын уран бүтээлүүдээрээ олонд алдаршжээ. Зугаад оны сүүл үед Францын уран зургийн академи, ялангуяа одоо Францын зураач нарт нэлээд тийм хүчтэй нөлөөлж исэн нэг юм зураач байдаг. А энэ хүн бол одоо Польш гаралтай Оросын зураач Генрих Семирадский гэдэг хүн юм а. Тэгээ энэ хүний зургнуудыг бол өнөөдөр бол Оросын болоод Польшийн музейнүүд, Украины одоо уран зургийн галереенуудаас бол үзэж болно. За энэ Семирадский бол бага насаа бол Харьковт өнгөрөөгд уран зургийн анхны одоо ойлголтуудыг бол яг энэ газраас авсан. Харин бол амьдралынхаа тэр сүүлийн төгсгөл хэсэгт одоо бүх баг ихэнх насаа бол Ромд өнгөрөөсөн ийм хүн юм. Тэгээд Ромд байхдаа энэ хүн бол нэр хүндтэй одоо зураач Карл одоо Плот гэж одоо хүний урлан дээр бол их очих дуртай байсан ийм хүн байдаг. Тэгээд 1872 онд одоо Мюнхен амьдарч байхдаа нэг гайхалтай уран бүтээл тойрсон байдаг. Энэ бол Цезарийн үеийн Ромчуудын захурал гэж одоо энэ алдартай зургийг зурж одоо энэ зургаа бол зургаараа бол тэр олонд танигдах одоо үе тайлгаа нэгтсэн гэж одоо судлаач үздэг. За энэ зургийг бол Санкт Петербургийн Академид одоо зарсны дараа Милан руу одоо нүүсэн байдаг. Семирадский 1843 оны 11-р сарын 15-нд цэргийн эмч Хипполит Семирадский болон Михалина нарын Польшийн язгууртан гэр бүлд Орсын эзэнт гүрний үеийн Харьков хотын ойролцоох Белград хотод төржээ. Эцэг Гиполит Семирадскийн Орсын эзэнт гүрний үеийн Польшийн армийн офицер байж юм. Одоогийн Украины газар нутаг буюу Орсын эзэнт гүрний нэг хэсэг болох Краков хотноо Семирадскийгийн баг нас өнгөрсөн юм. Генрихийн зургийн анхны багш Дмитрий Бесперч, Карл Брюйловын шав байлаа. Хожим нь Семирадский түүнийг цорын ганц багшаа хэмээн хүндэтгсэн байдаг. 1860 онд тэрбээр гэр бүлийнхнийхээ шахалтаар Краковын их сургуульд элссэн байд. Сургуулиа байгалийн шинжлэх ухааны бакалавр зэрэгтээ төгсчээ. Өөрөө бол зураг зурх сонирхолтой байсан. Эцэгх нь бол тэрийг нь бол их хөхөнд дэмждэг байсан. А тэгээд хамгаалсан сэдвэн болохоор зэрэг юу байгаа юм л та. Аа шавьчны онцлог гэсэн нэг тийм сэдвэр хамгаалсан байгаа байхгүй. Тэгээд яасан чинь энэ тэгээд тэр төгс сургуульд төгсөөд тэгээд мань хүм болохоор зэрэг урлагийн сургуульд л орж исэн. Тэгтэл бол энэ урд нь сурж исэн байгалийн ухаанд бол сурж исэн одоо энэ арга барил нь бол Семирадскийд бол уран бүтээлд орлоо хүчтэй үлдэж явчихж байгаа. Энэ шавьчны онцлог гэдэг яхаар шавьчны өөрө жижигхэн зүй юм шүү дээ. Амтай шүү дээ. Тэгэхээр энэ бол их хаолн жижиг юм одоо хэсгүүдээс бүрддэг. Тэгэхлээр мань хэм бол яг энэ зураач болоод ажиллахтаа бол ер нь деталд орол маш их анхаарал хандуулдаг гэсэн зураач байгаа юм л да. Их сургуулиа төгссний дараа Семирадский шинжлэх ухааны ажлаа орхиж Санкт Петербургийн дүрслэх урлагийн сургуульд орохыг хүсжээ. Гэвч тус академид 29 дээш насныхныг авахгүй гэж заасан байлаа. Харин залуу хэрийн авьяасыг олж харсан профессорууд насны хязгаарыг үл харгалзан түүнийг оюутнаар элсүүлсэн байна. Суралцаж эхэлсэн анхны жилээсээ л Семирадский
хоёр мөнгөн медаль хүртэж жил бүр л шагнал авдаг байлаа. Нийтдээ тэрбээр 6 мөнгө, 3 алтан медаль хүртсэн байна. Багш нь түүнийг өнгөний торгон мэдрэмжтэй зураач гэж сайшаадаг байлаа. Семирацкий 6 жилийн хугацаатай гадаадд сурахаар явахдаа 1870 онд их Александр Гиполитод итгэл хүлээлгэсэн бүтээлээрээ алтан медаль хүртэж байжээ. Ер нь бол ингээд Семирацкийн бүтээлүүдийг ингээд харахад бол их тийм одоо нүсэр бүтээлүүд бол ихтэй. Их олон хүмүүсүүдийг оруулсан. А тийм болооч бол тэрнийгээрээ бол аюух нэр хүнд олж авсан шүү дээ. Манай яасан бэ гэвэл одоо ингээд юу гэдэг акцент сурч явахдаа бол яасан байгаа юм л да. Эхлээд мөнгөн медалуудыг цуглуулж хагаад тэгээд одоо бага алтан медалыг аваад тэгээд хамгийн сүүлийн одоо яг цэвэр том алтан медалыг авсан бүтээл нь болохоор зэрэг Александр Македонский эмч Филиппт одоо итгэсэн гэсэн одоо энэ бүтээлүүдэг. Тэр бүтээлээр бол том алтан медалыг аваад Европ руу 6 жилийн турш одоо явах тундаа эрхийг бол авч ирсэн одоо юм төгтөлтэй. Тэгээд энэ дээр бол ер нь бол их тийм олон яг зохиомж өнгө дөрийн тоогоор ярих юм бол ер нь Семирацкийн бүтээлүүд бол айгүй тийм нүсэр юмд ортол та. Тэгээ бол яг энэ яг давуу тал нь юу вэ гэвэл яг тийм олон үнийг багцлж чаддаг. Яг груп групер. Тэгтээ би ингээд ер нь зураг дээр ингээд харгач юм бол ер нь зураач нар бол яадаг ч тадад 3-3 хүнээр ч юм уу нэг багцлаад нэг айгүй тийм тодорхой тоотой яваад байдаг хөөхгүй. А тэгтлээ Семирацкийн бүтээл төр бол тэгж байдггүй. Багцлууд бол ингээд одоо 5 хүн ч юм уу те 7 хүн ч юм уу. Айсгаал бүхэл бүтээ одоо ингээд 10 хүн алхаж нааш ярьж байгаа ч юм уу. Гэх мэтлэнгээр айгүй тийм олон олноор багцлж гардаг эрдгээрээ онцлогтой байдаг. Семирацкий анх Мюнхнийг зорж, дараагар нь Европын урлагийн төв болсон Парист очиж байлаа. Тэрбээр бие даасан уран бүтээлээ төрөвдөг байсан ч алдар цуутай зураачд. Тэр дундаа алдартай түүхэн зураач Карл Пилотийн урланд байнга зочилдог байлаа. Мюнхэнд Семирацкий Цезарын үеийн Ромчуудын завхрал хэмээх анхны томоохон бүтээлээ төрөвсөн байд. Энэ бүтээлээ Санкт-Петербургийн Академид зарад Итали руу нүлээм. Ингээд Семирацкий тэр чигээрээ уралгаар амьсгалсан Ромд амьдралынхаа эцс хүртэл байсан бөгөөд Орос оронд хаа нэг очдог байжээ. Семирацкий бол Ромд их хайртай байсан. Ромд ч их амьдарч байсан. А Ром болохоор шин зэрэг бол яг далайн ирэг дээр байдаг. Ер нь л их тод, хурц нартаа, өнгүүд их гоё тийм одоо тунгалаг. Тийм байдаг болохоор зэрэг яг уран бүтээлд нь тэр тунгалагнууд аюух хүчтэй орж ирнэ. Тэр утга зөв ингэ сүдэр цууж байгаа хүмүүст яг чинь л одоо яг импрессионистч их одоо юу гэдэг дээрэс нэг одоо модны юуны навчны дундуур одоо гэрэл ингээд хүний арсан дээр тусч байгаа гэдрүүд байдаг шүү дээ тий. Энэ минийг бол гаргасан мэт байхгүй. Тийм болохоор бол ер нь Семирацкийг бол их тийм одоо байгалийн түүхэн зураач гэдэг юм одоо тийм одоо юунд бол хэлж болохоор зураач. Байгаль бол гайхамшигт зурна бол одоо ямар ч өвгөр одоо наатлын план, цаатлын план тийм ээ одоо тэгэл юу яддаг. Тэгтээ байгаль дээр хүнээ шигтгэж суул. Толстойн нэгэн шүлгээс сэдвлэн Семирацкий 1873 онд Христ ба гемтэн бүтээлэн зурж дүрслэх урлагийн академийн академич эрдэмтгэн зэрэг хүртжээ. Тэрбэр бас 1878 онд Францын үндэсний хүндэт одон болон Парист болсон дэлхийн үзэсгэлэнгээс цэцгийн вар бүтээлэрээ алтан медаль тус тус хүртэж байлаа. 1876-аас 1879 онд Москвад Семирацкий томоохон бүтээлүүдийнхээ нэг болох аврагч Христийн дууныг ханын зураг зурж гүйцэтгэжээ. Тэрбээр 1879 онд бас нэгэн алдартай бүтээлээ төлөвлөсөн шинэхэн байгуулсан Польшийн үндэсний музейд зориулсан Фанари Нерона нэртэй 1876 оны үеийн зураг байлаа. Хуучин хот Краковын Сюккинис музейд Семирацкийн бүтээлүүдийг төлөвлөсөн урлан байдаг бөгөөд эдгүй түүний ихэнх бүтээлүүд нь маш алдартай болжээ. Семирацкийн уран бүтээлийнх нь одоо онцлог одоо ялгааг ярих юм бол тэр үеийн зураач нар болоод нэрд гарсан зураач нарын зургнуудаас гол ялгадаг шинж нь бол нарны гэрлийг одоо маш чадварлаг хийдэг. Тэр алсын байгаль болоод гол дүрийн ойролцоох орчин тусч байгаа нарны гэрэл тэр хүний бие дээр тусч байгаа гайхалтай тэр гоё тэр гэрэл гэгээтэй өнгөнүүдийг хийдгээр бол маш онцлог. А тэгээд тэр сайхан сүрлэг модтын доогуур тэр сүүдэр тусаа тэр сүүдрээс нь баг ингээ салхи хүнэрч чинь үг юмэр ингэж зурдаг юм зураач байгаа юм аа. Тэгээд энэ хүний
одоо тухайн үед одоо Айлма Тадима Waterhouse гэх мэтчлэн зураач нартай бол зарим талаар их төстэй. А тэгээд энэ хүн одоо библийн сэдвэр бас их олон зургнууд зурсан байдаг. Магдалины одоо Христ ба нүгэлтэн, Марта Майр хоёрын гэрт Иесус Христ очилсан нь. За тэгээд Самар эмэгтэй гэх мэтчлэн олон 10 төв зургнууд зурсан байдаг. Энэ зургнууд дээр байгалийг зурхтаа бол үнэхээр онцгой одоо сэтгэл татам тийм байдлыг бол илэрхийлж чаддгаараа бол тэр үеийн зураачтай их тэр хурц тод ялгардаг ийм хүн байна. За Академи ерөнхийлөгч одоо Дюк Владимир Александрович гэдэг хүний захиалгаар бол одоо Христ Магдалины Майртай уулзсна гэж ийм сүрлэг том юм сэдвт уран зураг зурсан байдаг. Энэ бол тэр одоо Генрих Цимрацкийг бас олон таниулж одоо тэр хүчтэй зураач гэдгийг энэ одоо мэдүүлэхэд бол их тийм үр гүйцэтгсэн ийм зураг байдаг. Цимрацкий 1876 онд Христ итгэлтний гол үүрэг буюу Нерогийн бамбар хэмээх бүтээлээ Сютениусийн 12 дугаар Цезар гэдэг томоохон бүтээлээс сэдвлэн тойрвсон байна. Эзэн хаан Нерогийн бамбар зурхт Христ итгэлээсэн болж хавжигдөгсдийг хааны боолууд хожуулын хэвгт орооч хэрхэн шатаахыг хаан өөрөө харан сонирхох гэж байгаагаар зурсан байдаг. Энэхүү бүтээлээрээ Семирадский Парист болсон дэлхийн үзэсгэлэнгээс Гран При шагнал хүртсэн байна. Тэрбээр бас төрийн хүндлэлч хүртэж байлаа. Нерон ч бол Ромын түүхэнд бол хамгийн харгас их тийм одоо өвчтөд ч юм шиг одоо тийм одоо юунд хаанд бол орж ирчихсэн л та. Тэгээд өөрө Ромыг бол шатаач тавьчаад одоо тэр хин шатаасныг олж өг гэж одоо арт хүмүүн ууралж одоо зэвүүцсэн харан зэрэг өөрөө одоо амиа арга цалахын тулд бол христианчууд бол шатаасан гэдэг одоо юм хилээд тэгэхээр яг тэр үеэс эхлээд бол христианчууд бол яг хөөж ингэж яадаг штеп бүр ингээд зоригтойгоор барьж одоо ян тамлан зовох ч юм уу тийм ээ одоо 6 цэнгэлийн одоо цэг юу гэмтэ дээр одоо клизид одоо юу арслан барт хөтөлөх ч юм уу тийм болол үйл ажиллагаанд л эхэлжсэн. А тэгэхлээр яг энэ яг хамгийн тэр яг эгцэгтэд яг тэр үеийг бол манай хүмүүс сонгож авсан маа одоо Нероны гигентнүүд буюу одоо бамбарч гэж бас хилээд байдаг бас тийм нэр байдаг л да. Эн дээр бол яасан бэ гэвэл одоо ингээд хүнийг амт хүнээр одоо яг бамбар болгож хийж байгаа. А тэгээ тэрийг ямар их одоо тийм одоо бусдад үзүүлэх одоо үзүүлбэр болгож байгаа байдлыг бол гаргаж ирсэн байдаг. Тэгээ нейрон бол өөр айгүйх тийм фансик одоо юм сөдөрчөнд одоо ингээд суудсан тийм ээ түүний ингээд одоо гар яатсан ингээд хүмүүсүүдийг шатаахад ингээд хараад сууж байгаа. Хажуудлын хүмүүсүүд нь одоо 6 цэнгэл одоо юу ч болж байгаа юм бэ? Имх замбраагүй нөхцөл байдал ба одоо амт хүнийг шатаах чинь гэж одоо бодож байгаа нэг ширхэгч хүн байхгүй зүгээр л одоо сонирхсан юм ч юм уу тий одоо тийм байдлаар бол гарч харж байгаа. А тэгтэл урд нь ингээд тэр одоо христианчдаг бол юм орт юм том баган дээр ингээд яатсан байгаа байхгүй юу боогод уяад тэгээд одоо өвсөөр ингээд ороогод тэгээд одоо яатсан хурдан шатаахын тулд смала гэж хэлдэг юм л одоо давирхаа ингээд түрхээ тавьсан байгаа байхгүй юу. Тэгээд тэнд одоо ингээд гал ингээд яг тавих гэж байгаа тэр яг үеиг ингэ харуулж байгаа байхгүй. Тэгээ энэ бүтээл бол айгүй их хүмүүсийн анхаарлыг татсан л та. Энийгээр бол ер нь бол Оросд энэ бол ер нь бол юу ойштай Европ руу явсан одоо пенсионерс гэж амлалт одоо алтан медаль авсныхаа югаар одоо Европ руу явж байна. Судалгаа хийж зураг зурх хэрэгтэй болдог штэ. Энэ бол энэ 1877 онд яг энэ зургаар бол яг энэ пенсионерс нь бол айгүй амжилттай дууссан гэж бол үзтгэлтэй. Тэгээ бол Оросын академи бол түнд бол оо профессор цолыг олгож ирсэн. Европын академид бол түнд бас оо ингээд яг тодорхой хэмжээнд бас өндөр цолуудыг олгож ирсэн. Яг бол энэ зураг бол Оросд тавигдсанаас гадна бол Европын үндэсний дээр бол аялч явж ингэж тавигдсан байгаа байхгүй. Тэгээ яг нь сэдвийн хувьд амар тийм одоо их хүний сэтгхүүд аяг хүчтэй нөлөөлөх сэдвийг аваад өөрөө тэрийг аяг тийм одоо жүжигчлэлсэн юм шиг тийм ээ одоо их тийм хурц өнгөдөр ажилч ингэж гарч ирсэн болохоор зэрэг бол ер нь яа харахгүй хүмүүстэй анхаарлыг бол татсан. Их зураач Семирадский католик сүсэг бишрэлтэй хүн байсан хэдий ч 1870 онд Москвад Гиген Синод үнэн алдартны аврагч Христийн сүмийн ханын зургийг зурж гүйцэтгэх маш чухал даалгавар авчээ. Оросын тэргүүлэх 40 гаруй зураачд буюу тэдний дунд Василий Суриков, Федор Бруни, Федор Бассин, Иван Крамской болон Василий Вершагнарын олон уран бүтээлчид энэхүү үүргийг хамтран гүйцэтгэсэн юм. Семирадский бас Александр Невский болон Христийн амьдралын зарим үйл явдлаас сэдвлэн
цоврол ханын зураг төрөвсөн байд. Цемрацкий болвол одоо шашин шүтлгийн хувьд бол католик шүтг одоо итгэл үнэмшилтэй хүн байсан боловч Оросын одоо үнэн алдартны шашны одоо сүмүүдийн захиалгаар бол олон зураг зурсан байдаг. Тэгээд Москвагийн ойролцоох одоо яг энэ саяны дурдсан одоо энэ сүмд зориулж одоо хит хитэн гайхалтай зураг зурсан боловч 32 онд Оросын одоо коммунистууд энэ сүмийг шатааж устгахад бол одоо Генрих Семирацкийн зургнууд бол ор мөргөө одоо ингэ устгагдаж алга болсон юм нэг харамсалтай төөх бол байдаг. Ганцхан Семирацкийн зурагч одоо устгагдсан биш. Тэр үед одоо Оросын алдартай зураач Сориков, Крамской. За тэгээд одоо Вершаг ингээд одоо дайны сэдвэр бол гайхалтай зураг зурдаг. Энэ им одоо гайхалтай зураач нарын олон 10 зургийг бол коммунистууд устгаж одоо байхгүй болгосон нь бол үнэхээр харамсалтай нэг юм төөх байна. Генрих Семирацкийн одоо бүтээлүүд нь бол Санкт-Петербургийн Академийн шагналуудыг авч исэн. Ур чадварын хувьд бол одоо асар өндөр одоо үнэлэгдэхээр ийм зураач боловч одоо яг энэ өнгөрсөн зуунд одоо тодруулж ярих юм бол ер нь зөвлөлт засгийн үед бол энэ зураачийг бол нэгдэг их магтаж олонний хүртэл болгох тийм дургу гэхээр тийм байдал бол ажиглагддаг. Одоо яагаад гэвэл энэ хүн бол өөрөө тийм язгууртан гаралтай. Тэгээд тэр язгууртнуудын тэр амьдралыг ялангуяа тэр амьдралын тэр сайн сайхан илбэг дэлбэг хангалуун ийм байдлууд их магтан дуулдаг нь бол одоо тэр зөвлөлт засгийн одоо үзэл бодол таардгүй байсан учраас энэ бол хүмүүст бол тийм тэр өөрсдөө нүсээд байгаа үзэл бодлыг бол илэрхийлэхгүй зөрчилддөг ийм утгаа ийм одоо шалтгааны үднэс бол Семирацкийн зургнуудыг бол олон нийтийн одоо мэдээллийн хэрэгсэл дээр тавих ч юм уу энэ зургны талаар ямар нэгэн яриа өрнүүлэх ийм байдал бол их бага байсан учраас Генрих Семирацкийн талаар бол Оросын тухайн үеийн одоо Оросын одоо уран зургт бол одоо тийм хүчтэй нөлөөлөөгүй юм шиг тийм мэдрэмт төрдөг. Гэтэл одоо энэ зураач бол Оромд амьдарч Италид байж байгаа хугацаанда бол одоо Италийн болоо тэр дэлхийн нийтийн тэр одоо нэрд гарсан зураач нарт бол хүчтэй нөлөө үзүүлж ирсэн ийм хүн байдаг. 1890 оноос Семирацкий театрт ажиллах болж Краков болон Львовийн театрын тайзыг хийн Варшавийн Дорийн театрын чимэглэлдэр ажилласан байна. Семирацкий Оросд боловсрал эзэмшсэн хэдий ч түүний бүтээлүүдэд Оросын зураачдын хэм маяг төдийлөн тусаагүй харин олон улсын шинжтэй байдаг. Семирацкийгийн бүтээлүүдээс сүүлийн үеийн Европын илэрхийллийг харж болох юм аа. Семирацкийн бас нэг хоёр одоо сул тал байдаг. Тэр бол юу вэ гэвэл өдөрт сайн аюу хөчтэй сэтгэлийн илэрхийллийг бол илэрхийлдэггүй. Нүүрний ч юм хөдөлгөөний тийм одоо тийм аюугүй тийм аясан тийм илэрхийллийг бол гаргадаггүй. Юрэхэд бол дандаа нэг юм тайван, жүжигчлсэн юм шиг одоо юм надад бол гарч ирдэг. А тэгээд бол ер нь зарим нэгэн зургуудаар ингээд харахад бол эрэгтэй хүний гар дээр үт юм да ер нь бол ганц хоёр зураг дээр бол энэ ажиллагаа жоохон тийм юу байдаг. Дотмог. А тэгсэн мөрлө маньхан бол яг босод одоо чимглэлүүдээр бол айгүй чимглэлээр ажиллаж хийдэг штэ. А тэгсэн мөрлө яг хүний яг тэр хүн чинь бол яг штэ эмоци боё одоо юу гэдэг сэтгэлийн илэрхийлэлээр нүүр болон гараар айгүйчтэй гарч ирдэг байхгүй. Нүүр болон гараар ч юм уу те хүн биеийн хөдөлгөөнөөр а тэгтэл бол биеийн хөдөлгөөнийг бол гой хийдэг л да ягаад гэвэл театрчсан тавилтыг аюу хөчтэй хийдэг учир одоо ч нь бол юу ингэдэг байгаа юм л да Христос ба Самаритянка гэх нэг зураг байгаа шүү дээ тэрэн дээр бол Христосын гар бол аюу тийм юу та яг нэг жүжигчлсэн юм шиг аюу гар маань ингэдэг альбаар ингэ тавьтсан юм шиг тийм байдалтай байдаг хөөхгүй гих мишлэнгаар юмсууд бол аюу харагддаг зургуудтай а тэгтээ бол яг одоо яг нүүрэн дээр ингээд ажиллаханд ингээд харахад бол их тийм дандаа тайван талраг байдаг. Өөх тийм дээ амар их уур байл гэж асч байгаа ч юм те. Тийм өртөөс харагддаг. Тийм болохоор бол яг нэг энэ чинь бол мэдээж ингээд бүх юм хүм бол тэгш болгож олох чадахгүй л те. Энэ чинь бол ямар нэг юм дээр бол бас ингээд давуу тал байлаа гэж бас сул тал бол байж л байгаа шүү дээ. Тийм ээ тэгэхээр бол одоо яг Семирацкийн хувьд бол одоо нэг ганц хоёр сул тал нь бол тэндээ байдаг. Сэтгэлийн хөөрлийг нэг их гаргадгүй хоёрдугаар талаараа зэрэг юм театрчсан биеийн хөдөлгөөнүүд гарч ирдэг гарны хөдөлгөөнүүд байдаг. А тэгээд бол хараа онцлог давуу тал нь бол гайхалтай гой өнгөтэй. Хүчтэй өнгөтэй. Тэгээд ягаад энэ хүчтэй өнгөд ингэ юунаас нөлөөлж байгаа вэ? Нэгдүгээр тал Ромд ажиллаж байсан тийм. Ромд бол өөрөө их дуртай тэр цаг агаар найгуу тийм дулаан уур онцлтаа. А хоёрдугаар талаараа зэрэг бол тэр бол Семирацк бол Беспричний шав байсан. Беспричний болохоор Брилоуийн шав байхгүй.
А брилион болохоор ч нэг Помпей эсвэлийн шүнийг хийсэн юм шүү дээ. Тэгэхэд ч нэг тэрэн дээр ямар их гой гой өнгөд явж байгаа л те. Шар, улаан тэгэл яг брилион бол яг тэн дээр бол яг сэтгэл зүйн юунуудыг бол их зангиж өгсөн. Маш хүчтэй композиц оруулж гисэн. Тэгтэл бол тэр брилион тэр олон өнгөдний юу ч шавд нь ирсэн л байгаа байхгүй. А тэгэд багш нь бол одоо мэдээч тэр бол Смирацкийг заахад бол тэр бас нэг одоо гой одоо сочны юм одоо хурц өнгөдөр ажиллах төх юуг нь бол юуг нь хүнс суурын тавьж өгсөн л болж таарж байгаа байхгүй. Тэгээ бол өөрөх нь амьдрах орчин нь бас өөрөө их тийм намуу тавин гой орчинд яасан өөрөө нэр хүндтэй болсон мөнгө төрг ихтэй байсан захиалга гэхээр авдаг бас. Тийм болохоор бол ерөнхийдөө бол тэр их тийм гой тунгалаг гэгээлэг өнгөд бол яг өөрөө ирэхгүй амьдралд нь орж ирж байгаа байхгүй. Ер нь бол юм штэ зураач хүмүүс бол өөрийнхөө юг мэдэрч байгаа л зурдаг. Хэрвээ хүн хэцүү одоо байх юм бол энэ чинь бол хичнээн гой өнгийг тавь гэсэн ч тэр одоо сэтгэлийн гой нэг тийм готрол чинь бол бараа өнгөр гарч ин штэ. А тэгэхлээр Смирацкийн хувьд бол бас их тийм харцангуй их тийм сайхан амьдралтай байсан учраас энэ бол яг дотроосоо тэр одоо юу гэдэг өөрийнх нь юм хангалуун амьдрал гэх юм уу те сэтгэл хангалуун байх байдал бол зургийнх нь тэр илэрхийлэлээр гарч ирдэг. Тийм болооч бол Смирацкийн бүтээлүүдийг харахад бол аюу тийм таатай. Хүн болгоо хараад бол ер нь их тийм зураг мэддэгч хүн байд мэддэгч хүн гэж их таалагддаг. Онцлогтой. Польш гаралтай энэ зураач Оросын үнэн алдартны шашны захиалгаар бол олон арван бүтээлүүд хийсэн байдаг. А энэ бүтээлүүд нь бол Библийн одоо тэр сургамж түүхүүд. За тэгээд Христийн итгэл үнэмшлийг одоо магтан дуулсан. А тэрийг одоо Библийд дэр гарч байгаа үйл явдлыг бол хүний нүдэнд одоо тусч одоо бүр үнэмшлтэй бай. Бүр үнэхээр л ийм байсан болов гэхээр бол ийм сэтгэл төрж. Яг тэр цаг үе дээр өөрөө ихгүй авайчлал одоо ингэ зурдаг ийм зураач байгаа юм аа. Энэ зураачийн зургнууд бол өнөөдөр готло одоо дөнгөж сайхан өчтөрхөн хийсэн юм шиг одоо ингэ сайхан хадгалагдаж энэ цаг үед ирсэн байна. Одоо тухайлбал бол түүний зурсан одоо Нерон хааны одоо хийжсэн тэр одоо амжигтай үйл явдлууд болоод за тэр Библиэлд байдаг тэр Магдалины Майр дээр Иесус Христ ирж уулзж байгаа нь за тэр Самар эмэгтэйтэй бол хотгийн хажууд одоо уулзаад ярилцж байгаа. Марта, Майр гэж одоо Библиэлд гардаг энэ хоёр эмэгтэйгийн гэрт нь одоо очилсан ийм сэдвүүдээр бол одоо олон арван ийм зургууд зурсан байдаг. Энэ зургууд нь өнөөдөр ч гэсэн одоо Библийн түүхүүдийг одоо 2-3000 жилийн өмнө болсон энэ явдлуудыг дөнгөж одоо яг л ийм л юм болсон болов гэмээр одоо сэтгэл төрүүлэхээр зурсан ийм гайхалтай бол ийм бүтээлчийн хүн байна маа. Тэгээ энэ хүн бол тэр ялангуяа тэр Самар эмэгтэйтэй уулзсан гэдэг зураг руу одоо энэ анхаарлаа хандуулмаар байна. Тэгээд Библиэл дээр гардаг Самар хүн гэж гардаг. Энэ одоо ямар одоо үндэстэн хүн бэ гэвэл одоо тухайн үедээ бол одоо Израиль еврейчүүдийн одоо Идэ гаралтай ийм ард түмэн. А тэгтээ өөрийнхөө үндэстнээс бол тустай байгаад өөр үндэстнүүдэд холилдоод нэг ийм Самар гэж ийм шинэ үндэстэн бий болгосноосоо болоод Израильчууд энэ үндэстнүүдэд ер нь жаахан дургуутсч, игдүүцсч одоо энэ хүмүүстэй бол нийлж нөхөрлөж хамт байхыг бол бузар явдал эднэр гэж үзэж ингэж дургуутдаг байсан бол Иесус Христ яг тэр хүмүүстэй уулзаж учирч энэ хүмүүс гэдэг чинь бас л одоо бусдын адил сайхан сэтгэл гаргуул гаргадаг ийм л хүмүүс гэдэг одоо ийм байдлыг бол ингэж харуулсан ийм төв хөдөл үргэлжилсэн байдаг. Тэгэд энэ Самар гэж одоо энэ одоо бузар үндэстэн гэж одоо хэлэхээр яг энэ эмхтээтэй бол хотгийн дэргэд гэгэн одоо цагаан өдрөд ингээд уулзаж очиж хойлохна гэж ярьж сууж байгаа нь бол энгийн үйл одоо тухайн одоо үед Израильчууд бол тийм эмхтээтэй бол ингээд хамт цагийг ингээд хамт байх нь бол их тийм бузар явдал тооцогддог байсан байна. Тэгээ энэ үйл явдал бол хэрхэн өрнсөн энэ үйл явдлыг хэрхэн одоо зурсан ингээд энэ санаагаа хэрхэн одоо энэ цотон даван дээр тусгасан талаар одоо бүгдээрээ жаахан анхаарлаа хандуулъя. Есүс Самар үндэстний нутгаар өнгөрөх хэрэгтэй болжээ. Ингээд тэр Самарын Сухар гэдэг хотод ирлээ. Энэ хот нь Яаков өрийнхүү Йосептэй өгсөн газрын ойролцоо байлаа. Яаковийн хотог тэнд байжээ. Аянд ядарсан Есүс хотгийн дэргэд сууж байлаа. Энэ нь 6 дугаар цагийн үе байлаа. Тэгтэл Самарын нэгэн эмэгтэй ус татгаар тэнд ирэхэд Есүс түүнээс "Надад уух юм өгөөч" гэж гуйлаа. Энэ үед шамнар нь хүн судалдан авахаар хот руу явсан байлаа. Өнөх Самар эмэгтэй. "Гү та ч нь ийвдээ хүн байж Самар эмэгтэй надаас яагаад уух юм гуйв" гэж. Яагаад гэвэл ийвдээчүүд Самарчуудтай харьцдаггүй байжээ. Есүс түүнд "Хэрв чи ертөнцийн эзний бэлгийг болон надад уух юм өгөөч гэж байгаа хүн хэн болохыг мэдсэнсэн бол
Чи түүнээс гуйхад тэр чамд амийн усыг өгөх байсан юм гэж айлдсанд тэр эмэгтэй. Эзэн, энэ худаг гүн танд утгах юм юу ч алга. Гэтэл та амийн усыг хаанаас авах вэ? Та бидний өвөг Яаковаас агуу гэж үү? Тэр энэ худгийг бидэнд өгсөн юм. Яаков болоод түүний хөвгүүдч, мал сүргэнч эндээс л ундаасан гэж хэллээ. Есүс, энэ уснаас уух хүн бүр дахин цангана. Харин өөрт нь миний өгөх уснаас уухч хинч хизээч цангахгүй. Харин миний өгөх ус тэр хүний дотор мөн хаминд хүртэл ориглох булаг болно гэж хэлэхэд эмэгтэй түүнд, эзэн, тэр усаа надад өгөөч, тэгвэл би цангахгүй. Ус утгаар энд ирэх шаардлагагүй болно гэлээ. Есүс, явж нөхрөө дуудаад энд ир гэж айлдав. Тэр эмэгтэй, би нөхөргүй. Нөхөргүй гэсэн чинь үнэн. Та 5 удаа хүнтэй суусан боловч одоо хамт амьдарч байгаа хүн тань нөхөр чинь биш. Та надад үнэнээ хэллээ. Гэлээ. Эмэгтэй, эзэн, би таныг иш үзүүлэгч болохыг харлаа. Бидний өвөг дээдэс энэ уулан дээр мөргөдөг байсан. Харин та нар мөргөх ёстой газар бол Иерусалимд байна гэцгээдэг шүү дээ гэж хэлэхэд Есүс, эмэгтэй, надад итгэ. Та нар энэ уулан дээрч биш, Иерусалимд ч биш. Эцэгтэл мөргөх цаг ирж байна. Та нар мэдхгүй юмд мөргөдөг бол бид мэддэг юмдаа мөргөдөг. Тиймээс ч аврал ивдээчүүдээс гарна. Харин үнэн мөргөгчд нь сүнсээрээ үннээр эцэгт минь мөргөх цаг ирж байгаа бөгөөд одоо ирчгээд байна. Учир нь эцэг өөрт нь ийхүү мөргөгчдийг ирж байна. Ертөнцийн эзэн бол сүнс. Түүнд мөргөгчд нь сүнсээрээ үннээр мөргөх ёстой гэж айлтлаа. Тэр эмэгтэй Есүстэй, аврагч ирнэ гэдгийг би мэднэ. Тэр ирж бидэнд бүхнийг ойлгуулж өгнө. Би бол тэр аврагч мөн. Тэр үед шамнар нэрэд түүнийг нэгэн эмэгтэйтэй ярилцаж байгаад гайхсан боловч, хинэн ч та юу хайнь вэ? Эсвэл та түүнтэй юунд ярилцсан вэ хэмээн асуусангүй. Тэгтэл өнөөх эмэгтэй усныхаа савыгч орхиод тосхон руу гүйн хүмүүст, миний хийсэн болгоныг хилээд байгаа энэ хүнийг ирж хараач, аврагч чинь энэ биш үү гэж тосхоноор нэг зарлахад хүмүүс Есүс рүү олноороо ирж байлаа.